асуудлыг дэмжихэд хүндрэлтэй байна. Нэгдүгээрт энэ 22 он шаарлалтад хөрөнгийг зориг бүлэг болгоноор нь ингээд бүлэглээд нийлбэрийг гаргаж үзлээ л дээ. Тэгээд ер нь ал шаарлалтад хөрөнгийн 85% буюу одоо 8.5 их 80-ад төргийг эдийн засгийн бодлогын бүлэгт, за энэ дундаа уул уурхай, газрын тос, нүүрсний химийн үйлдвэр, зэсийн баяжмал гээд энэ чиглэлийн бүтээн байгуулалт руу зарцуулах юм байна. За 18 гаруй хувийг бол одоо 1.8 их 80-ад гаруй төгрөгийг эрчим хүчний найдвартай аюулгүй тогтвортой байдлыг хангах зорилгоор зарцуулах юм байна. А энтэй харьцуулахаар хүний хөгжлийн бодлогод 2.8 орчим хувь буюу одоо 290 гаруй тэрбум төгрөг, а ковид цар тахалтай тэмцэхэд 3% буюу 300 гаруй тэрбум төгрөгийг зарцуулахаар байгаа хэрэг. Энийг хооронд нь харьцуулахаар бүр үнэхээр газар тэнгэр шиг байна. Энэ ч одоо ямар учиртай хөгжлийн төлөвлөгөө юм бэ? Хөгжил гэдэг чинь хүнээсээ л эхлэн штэ. Хүний хөгжлөөсөө, хүний эрүүл, саруул хүнээсээ л эхлэн штэ. Тэгээ яагаад ийм газар тэнгэр шиг зүйл байгаад байгаа юм? Дээрэс нь энэ хөдөө аж ахуйн их сургуулийн салбарыг Сэлэнг аймагт байгуулнаа гэд Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрт суучсан энэ жил тээзүүн хийгдэж байгаа ажлыг оруулнаа гэд надад бүр бачааргалт арга өөрө утсаар яриад амласан энэ төсөлт нь байхгүй байгаа байхгүй юу? Ингэж хүн хуурж болдгийм үү? Үнэнээр хэлэх хэрэгтэй шүү дээ. Тэгээд боловсрол зарцуулж байгаа хувь нь ерөөсө 2.89% а тэнгуүтэй бусад юм руугаа бол ихэнх мөнгө тавьчиж байгаа байхгүй юу? Ковидтай тэмцэхэд хүртэл 3% нь. Ингэж хөгжлийг төлөвлөдг юм уу? Би ерөөсөө ойлгохгүй байна. Тийм учраас би бол дэмжих боломжгүй гэж үзэж байна.